Таны физик үзэн сурж байгаа үзэгчдэд та бүхэндээ зориулж хамтлагийн өдөр танд бэлтгэн хүргэдэг 63 шоу нэвтрүүлгийн ээлжид шинхэн дугаарыг үзүүлэхэд бэлэн болсон байна. Манай нэвтрүүлгийн шинхэн үзэн суудаг үзэгчдэд та бүхэндээ зориулад шинхэн дугаараа хүргэхэд бэлэн болжээ. Манай студиуд за маш олон уран бүтээлчд маань энэ удаагийн дугаарт оролцохоор хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ танилцуулъя. За миний барангуур тал хүрэлцэн ирсэн зочдоосоо та бүхэндээ танилцуулъя. Дуучин Бацэрэн хүрэлцэн ирсэн байна. Баярлалаа хүрэлцэн ирсэн. Заман дуучин Пагам Дулан хүрэлцэн ирсэн байна. Төмөр самын дуу үлчийн чуулгын дуучин Даш Тэмбрэл хүрэлцэн ирсэн байна. Монгос чуулгын дуучин Ариун Сан хүрэлцэн ирсэн байна. Дөөр үлчийн Эрдмийн театрын дуучин Мөхтөр хүрэлцэн ирсэн байна. Хилэн цэргийн дуу үлчийн чуулгын дуучин Туяа Цэцэг нар хүрэлцэн иржээ. Юу нэрэн бас бидний өргөлийн хүлээ авч хүрэлцэн ирсэн та бүхэнд бас баярлалаа гэдэг хэлье. Манай нэвтрүүлэг нийтдээ 5 үеийн турш үзэгчтэй хүрдэг байгаа. 5 үеийн турш та 6 хоорондоо өрсөлдөн. Гэхдээ үе болгоноос нэг оролцогч нь хасагдсаар байх болно. Бидний өгж байгаа даалгаврыг хамгийн муу буюу удаан хугацаанд хийж байгаа оролцогч нь тухайн үе дээр хасагдаж явна. Ингэсээр байгаад 2 оролцогч маань үлдээд хоорондоо өрсөлдөж, нэг ялагч тодорно, нэг ялагч нь мэдээж нэвтрүүлгийн гарын билег болно. Мөнгөний шагналыг бол гардуулахар байгаа. Хамгийн ширүүн өрсөлдөгч нь хэн байх вэ? Альва ер нь нэг юм наадам дээр нэг хүн. Энэ нэг юм дээр. Таш тэмбэрл байж магадгүй. За одоо бусдынчтэй гэж юу? За тэгээ бүгдээрээ л одоо өрсөлдөн гэж бодож байгаа байлгүй те. Би ч гэсэн өрсөлдөн л гэж бодож байна. За бас нэг дуран бүтээч хүмүүс манай нэвтрүүлэгт оролцож байгаа. Уран бүтээлийн сонь сайхнаас дуулгуул. За одоо 10 сарын 28-нд Монгол бүхий өргөнд их хайрын зүрэг нэртэй тоглолтоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Мөнхтөртэйг хамтарч икч байгаа. Тэгээд уран бүтээлийн маань тоглолтонд миний ихч Монгол улсын гавьяч үзэгч Чулуун Цэцэг, миний ихч Отхон Цэцэг, тэгээд дуучин Банзарагч Гом Бочрог, Хилийн цэргийн дуужгийн чуулга, мөн Дөөр үжгийн Эрдмийн театрын уран бүтээлчд оролцсон. Сайхан тоглолт болно, хүрэлцэн ирэхийг зорж байна. За мэдээж хамтран тоглолтоо хийх гэж байна. Гэхдээ яг өнөөдөр нэвтрүүлэг дээр бол бас өрсөлдөгч хэд шүү дээ. За ингээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Ингээд бүгдээрээ хамтдаа 60 орчим шоу нэвтрүүлгийнхаа эхний үеийг тав хүндээ өрөхөд бэлэн болж байна. Өдөрт та бүхэн ямар ч хөлөө цаг зориулсан өргөдөг 60 орчим шоу нэвтрүүлгийн ээлжид шинхэн дугаарын эхний үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. За эхний үед дээр нэвтрүүлэгт өргөдөг 6 оролцогч маань зургуулаа хоорондоо зэрэг өрсөлдөх болно. Тэгэхээр магадгүй өмнөх дугааруудын нэвтрүүлгийг үзсэн зарим нэг оролцогчд маань эхнээсээ даалгаврыг бэлтжих хугацаанд бол бас ихтэйхэн өөртөө тааруулж тавиад байх шиг байна. Гэхдээ даалгаврыг бүгдээр нь зэрэг ихэн хийж дуусгасан мэдээж дараагийн үедээ бол амжилттай оролцоно гэсэн үг. Хоцорсон нь хамгийн сүүлд хийсэн энэ үеэс хасагдах нь байна тийм ээ. Ойлгомжтой юу? За тэгэхээр цаасыг би бэлдээ тавьсан байгаа. Эндээс хамгийн ихнээс нь дээд талаас нь цаасыг сугаллаа. Аягыг унахгүйгээр доош нь тийм хийнэ гэсэн үг. Дараагийн аяг татлаад дээш нь хийнэ. Магадгүй хийгээд хоёр дахь хийж яхад унах юм бол бүр ихнээс нь. Бүр ихнээс. Ахад ихнээс нь тавьж яхад цаасаа голлуулж тавих хэрэгтэй тийм ээ. Аяган дээрээ. Тийм. Голлуулж тавих хэрэгтэй. Тийм энд бас засаа тавьчих. Ингээд хамгийн сүүлд хоцорсон энэ үеийн даалгавраас хасагдна гэсэн үг. За даалгавраа эхлэхээс өмнө шударга байх үднэс би яг бүгдийн нийцлэгэн тавигдаж засагдаж байгаа уу гэдгийг бас шалгах үүрэгтэй байгаа. Зя. Бүгдэнд амжилт хүсье. Та яаж л бол яаж татаж болно. Тий. Гэхдээ магадгүй хэрэв чадвал хоёулынгийн зэрэг татаж болно. Гэхдээ алдах юм бол ахад бүгдийн эхнээс нь эхэлнэ. Тэ мэ? Зэрэг эхэлнэ. Гэхдээ аяга толохгүй шүү дээ тийм ээ. Аяг толохгүйгээр цаасаа татна. Тэгээд аяг дээрээсээ тавталдах хэвээр. Аль нэг үед нь унгаах юм бол эхнээс нь эхлэх нь шүү дээ тийм ээ. За ойлгомжтой юу? Маш их гомцлоо гэж. Зэ бүгдээрэнд нь амжилт хүсье. Ингээд тав хүндээ 60 орчим шоу нэвтрүүлгийнхаа эхний үеийг хүрэхэд бэлэн болсон байна. За би нэгэн зэрэг команд өгөн тэгэхээр тав хүн зэрэг эхлэх хэвээр байгаа тийм ээ. Тэгэхээр энэ удаад бол хугацаа арахгүй байх юм байна тийм ээ. Хугацаа арахгүй ч гэсэн аль болох богино хугацаанд хийх хэвээр байгаа. Төрүүлж хийх хэвээр гэдгийг сайн ойлгоорой тийм ээ. За анхаарч агараа. 3 байж агараа. Болоог байна. Байж агараа болоог байна. 3 2 1 байж агараа. Болоог байна. Эхлэе. За унгаах юм бол ахад ихнээс нь хийх хэвээр байгаа тийм ээ. Аль болох унгаахгүй хийх хэвээр байгаа. Тэгэхээр аль 2 гараараа татахгүй 1 гараараа татна. За унгаах юм бол цаасаа ахад ихнээс нь үүж тавьж агаад цаасаа тавихдаа голцуулж тавих хэрэгтэй байгаад анхаараарай. За ариун сан бас голцуулж тавина шүү тийм ээ. Захлуулж тавихгүй. За цаасаа голцуулж тавина. За эхэлцэн явж байгаа шүү дээ. Цаг явж байгаа юм ерөөсөө. За тийг явуулцгаая. Гурвуулынгийн зэрэг хийнэ. Яваад.
Ахад энэ аяга бол. Энэ аяга бол. Нэг нэгэр нь штэ. Нэг нэгэр нь штэ. За яг нэг нэгэр нь. Өмнөх хүмүүсээсээ бас туршлага судлаад асууж олно шүү дээ. Ер нь их огцон татыл гэж яриад хэшиг байна тийм. Энд огцон болоо жоохон дээш ингэ. Энд цаасаа ихцэн эхнээс нь ихцэн байх хэрэгтэй байсан байна. Жоохон баг зэргийн дээш. За, ер нь хамтарч тоглолт хийх гэж байгаа хоёр хүмүүс хоорондоо өсөлтөө явуулчихлаа даа тий. За, тийм дамжилт эхнийг хийчлээ. Мөнхтөө хийчлээ. Цагийн өдөрт тав хүндээ зориулаад 60 урам шоу нэвтрүүлгийнхаа эхний үеийг өцөөллөө. Эхний үеэс сэтгэж шиг юм байна тий. Хөөцөг. Баян одоо туслаа. Хамгийн ихний үеэс хасагдхад жоохон тиймэрхүү үеийг үгүй. Үгүй үгүй гоё байна уу баян одоо. Сайхан өрсөлдлөө. Шууд огцон татах хэрэгтэй юм шиг байна тий. Тийм байна. Бараг. Би бас харин хасагдсныхаа дараа сурчлаа шүү дээ бараг. Харин тэглий. Одоо нэг. Ара яг шууд ингээд нэг эвэн болол татчих юм байна л та. Огцон. Огцон татах юм. За бидний үйлчлэг үйлээвч манай нэвтрүүлэгт оролцож байгаа танд баярлалаа. Бас нэвтрүүлгийнхэн гарын билгийг танд гардуулъя. Манай телевизлийн логотой дээр нь нэвтрүүлгийн бас логотой юм дурсгалын бас билег байгаа. Мөн далаалаамын айлдвар байгаа. За тэгээд энэ хөө гарын билгийг танд бас гардуулъя. Уран бүтээлийн өндөрх амжилтыг хүсэн хэрэг. За баярлалаа. Мөн тоглолтод амжилтсэ. За баярлалаа. Тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна. За тэгээд энэ тавын хиндэн амжилт хүсэх вэ? Хин нэгэнд л амжилт хүсэж төхөө. За бүгдээрээ шударга сайхан өрсөлдөлтөө өрөө. Хин нэг нь дэмжвэл хин нэг нь дэмжвэл. Баш тэмбэрлэгэл дэмжээ. Баш тэмбэрлэг. За баярлалаа. За. Ингээд үзэгч тав хүндээ зориулсан 60 орчим шоу нэвтрүүлгийнхаа эхний үеийг үзүүллээ. Эхний үеэс дуучин туяа цэцэг хасагдаж байгаа бол үлдсэн 5 оролцогчийн хинэн дараагийн үедээ хасагдах болов уу гэдэг тав хүн дараагийн үеэс хүлээвч үзээрэй. Амралтын бямгарагт тав хүндээ зориулсан хөргөдөг 60 орчим шоу нэвтрүүлгийн хоёр дахь үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. За эхний үеэс Хилийн зэрийн дуучийн чуулгын дуучин Тоё цэцэг хасагдсан бол одоо энэ үеэс хэн хасагдах вэ гэж та бүгдийн мэрэгэн цэцэн ухаан бодож байгаа болоо. Хэн хасагдах вэ? Энэ төрүүлж инээснээр хасагдах болов уу? Аа би яах шүү. Төрүүлж инээснээр хасагдахгүй юу гэж юу? Хин бэ? За хэн хасагдах вэ? Яах вэ? За ямар ч гэсэн хоёр дахь үе дээр хийх таалгуурыг мөн ижил та тав зэрэг гүйтгэн өмнөх дөрмийн дагуу хамгийн сүүлд гүйцэтгэсэн оролцогч нь хасагдах нь байна. За энэ үеийн даалгаврыг гүйцэтгэхэд бол маш хялбархан. Дөрвөн аяга инүүлэн тавьсан байгаа. Дөрвөн аяганы хамгийн ихний аяганд тестний бөмбө хийсэн байгаа. За энэ тестний бөмбөгтэй аяга руу ус хийж дүүргээ тестний бөмбөг хөвж гарч ирэхээр хоёр дахь аяга руу үлээж оруулна. Гарны оролцоогүйгээр. За дараагаар ихний аяганд хийсэн байгаа усаа хоёр дахь аяга руу сэлгэж хийгээ тестний бөмбөг хөвж гарч ирэхээр гурав дахь аяга руу үлээлээ. Усаа сэлгэж явуулаад хамгийн сүүлийн дөрөвт хаяг руу тенсний бөмбөгөө үлээж оруулаад усыг дүүргээд тенсний бөмбөг хөвж гарчсны дараа та даалгавраа бүрэн гүйцэтгэж дуусна гэсэн үг. Ингээд хоцорсон хүн нь энэ үеийн даалгавраас хасагдах нь байна. За тэгэд нэг дүүрэн ус байгаа. За мөн нэг аяганд тал ус байгаа. Энэ бол тавхан усаа магадгүй үлээх үедээ асахсан нөхцөлд бол 3 удаа баг зэрэг нэмж сэлгэх боломжтой. Нөөц ус гэсэн үг. За 3 удаа л нэмэх боломжтой тийм ээ. Олон удаа дахин нэмэхгүй. Эсвэл нэг дор бүгдийг нэмэх үү? 3-3-аар нь одоо химнэж баг багаар нэмэх үү гэдэг бол та бүгдийн сонголт. За тийм гарны оролцоо бол байхгүй байна шүү дээ тийм ээ. Ойлгосноо тийм ээ. За би бүх аягнуудыг тэнцүү зайд хуваарлуулж өгье. Ингэсний дараагаар зэрэг эхлэн. А эхний аягнаас хоёр дахь аяга руу бөмбөг үлэг оролцсон нөхцөлд эхний аяга холдуулж болно. За босоо нөхцөлд бол гарны оролцоо байхгүй. За дуучин хүмүүсээ тий, хоолооны бяд хуучны багтаамжийг шалах гэдэг нь шүү дээ. Тий. Магадгүй эндээс шууд ийшээ үлэг одоо. Эндээс ийшээг үлээчихвэл тооцохгүй шүү дээ, тий. Энэ нэг хуучны багтаамжинд нь тааруулж би бас цайг нь тааруулж таяад байгаа шүү дээ. Миний хуучны багтаамж муу шүү. Тэгэхээр ойлгон тавиа гэсэн үг тий. За тэгэхээр энэ бол маргаангүйгээр би бол гарынхаа мэдрэмжээр нэг хэмжээнд бүгдийг тавьж байгаа. За ойлгомжтой юу? Ойлгомжтой.
За, эхлээхүү. Та тав тавлан бүгдээр нь дамжчихсэ. Ингээд 60 орчим шоу нэвтрүүлгийн 2 дахь үеийн даалгавар гүйцэтгэх цаг эхлэхэд бэлэн болсон байна. Анхаар 3 байж гараа. Битээ өрөөрэ. 3 хаяга тавьчих. 3 2 1 Эхлэе. За явсан. За явсан. Эхний усыг бол хямжилттай бүгд үлээгээ ээжтэй. Өө за 2 дахь хаяг. За, өмнө үлээж агаад аягнуудаа усаж байрлуулна тийм ээ онгаавал. За, энд бол мөхтөр бол маш амжилттай. Хоёр дахь хаяг руугаа хийлээ. Хаан алтан тэр алтсан хэсгээс өргөжлүүлээ явна. Даалгарыг гүйцэтгэхтэй. За, тэнд таш тэмбэрэл гурав дахь хаяг руугаа хийлээ. За, энд мөхтөр амжилттай даалгарыг гүйцэтгсэн байна. Баяр хүргэе. Нилээ сайн орлоо тийм ээ. Хэд даалгавар вэ? За, тэнд Бацэрэн дөрөлт хаяг руугаа хийж гэж байна. За, таш тэмдэл даалгаврыг үзсгэж дууссан байна. Баяр хүргэе. За, тэр усаа хийн. Усаа хийн, усаа хийн. Тахгүй, тахгүй, тахгүй. За, игэрэ болцсон тий. Хүй. За, бүгдээрэнд баяр хүргэе амжилтсэ. За ингээд 60 орчим шоу нэвтрүүлгийн 2 дугаар үеэс даалгавраа хийгээд нэг аягийг алгасах гэж явж байгаад ариун сангийн хувьд бол бас хоцорч ах шиг байна тийм ээ. За хоцорсон ч гэсэн ямарчсан эхний даалгаврыг бол амжилттай гүйцэтгэж нэг хүнийг бол хайна хийж чадсан байгаа шүү дээ тийм ээ. За баяр хүргэе. Бусад оролцогч таанд хүргэж хэлэх үү. Амжилт хүсье. Тэгээд ялангуяа нэг хамт олон таш тэмдэглэхтэй юм амжилт хүсье. Төрөлх болохгүй. 2014 онд би соёл урлагийн их сургуулийг Монгол Улсын Ардын жүжигчин даалгавар гүйцэтгэх удирдлагаар төгссөн. За тэгээд төгсөөд Төмөр замын чуулгатаа энэ сайхан хамт олонд ороод ажиллаад нэг жилийн өрийг үзэж байна. Тэгээд шинэ уран бүтээл гэх юм бол Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан төрөв сүр ахын маань нэг сайхан харийн тухайд одоо хөгжмийн найруулга нь хийгдэж явж байгаа. За мөн 38 чимэгтэй Ялан гаяа цэцгэлтэн Бям баяр ахын маань дуу болцоо гэсэн сайхан гонд халавчлалын дараа туу тухай одоо үзэгчдийн маань хүртэл болно аа. За баярлалаа. Уран бүтээлийн өндөр хэмжээтэй хүсэн ярив. Тэгээд мөн телевизлэгийнхэн 60 орчим нэвтрүүлгийнхэн бас гарын бэлгийг гардуулъя. Монголчууд хэд бол дээшээ харсан савыг их бэлгэддэг, бэлгшээдэг. Тэгвэл танд энэ аягыг бас дурсал болон үлчэн мөн 70 ламын айлдвар CD байгаа. За амжилтсэн. Ингээд үзэгч тав хүндээ зориулаад 60 орчим шоу нэвтрүүлгийнхэн 2 дахь үеийг үзүүллээ. Тон утахгүй 5 хүн 3 дахь үеийг хүлээж авчээ. Ингээ тав хүндээ зориулаад 60 орчим шоу нэвтрүүлгийнхэн 3 дахь үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. За 3 дахь үе дээр 4 оролцогч маань үлдсэн байгаа. За Дуучин Батсарын, Багам Дулам, Даш Тэмдрэл, за Мөнхтөр нараа үлдсэн байна. Тэгээ та бүхэн төрүүлэнд амжилт хүсье. За энэ удаад болохоор даалгавар арай өөрчлөгдөж байгаа даалгавар гүйцэтгэх хэлбэр. Тэгэхээр та бүхэн дөрвөлээ зэрэг даалгаврыг гүйцэтгэхгүй нэг нэгээрээ энэ ингил дээр гарч ирж даалгаврыг гүйцэтгэн би эндээс хугацаа харна. Хамгийн удаан хугацаанд гүйцэтгэсэн нь бол энэ үеэс хасагдах нь байна. Богино хугацаанд гүйцэтгэх юм бол мэдээж дараагийн үе рүү амжилттай саралцсан. За тэгээ та бүгдийн өмнө бол чихэр бэлдэж тавьсан байгаа. Мөн нэг гуурс байгаа. Тэгэхээр гуурсаараа сорж чихрийг гуурсныхаа үзүүр дээр сорж нааж тогтоогоод энэ гуурсны үзүүр дээр нэг нэгээр нь нэг нэг ширхэ чихрийг авчирч байрлуулж тавих нь байна. За энэ эндрээс өөрхийн эндрийн хойноос эхлэн эндээс өгөөд энэ хооронд хугацаанд бол чихрийг унгааж болохгүй. Замдаа чихэр унах юм бол өөрхийн эндэр дээрээс ахиж эхлэх нь байна. А эндэр дээр ирсэн хойно чихэр унсан нөхцөл бол эндэр дээрээс үргэлжлүүлээд даалгавраа хийж болно. За эхний чихрийг байрлуулж, хоёр дахь чихрийг байрлуулах чих хугацаанд эхний чихэр унах юм бол мөн ижил эндээс авч байрлуулах гэсэн үг тийм ээ. Гурвуулангийн зэрэг унгаалгүйгээр байрлуулах нэ. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За энэ үед хин эхлэх вэ гэдгийг сугалч. Тэгэхээр дугаар байгаа. Дугаарын дагуу бол даалгавраа гүйцэтгэх явь чи. За. За, нёгийг суулсан оролцогч маань хамгийн түрүүнд даалгаврыг гүйцэтгэх нь гэсэн үг. За, нэг хэмбэ. За, мөхтөр.
За амьд төр амжилт хүсье. Эндрийн хойноос даалгавраа гүйцэтгэн тийм ээ. Мэдээж эндээсээ чихрээс ороод энэ эндрэлөө гүйлээ. Замдаа унгахан бол дахиад энэ эндэр дээрээс эхлэх нь шүү дээ тийм ээ. За тэнд очисон байх унгахан бол тэндээс дахиад үргэлжлүүлж болно. За тэгээ хугацаа арна. Төрүүлээж агараа. За тэгээ хугацаанд амжиж даалгавраа гүйцэтгэх хэрэгтэй байгаа. За мөнх төр дээр амжилт хүсье нэг алга тийш тийм ээ. За харж агараа. 3 2 байж агараа. Болог байна. 2 1 цаг явсоо. За амжилтсэн. За чихрийн бол унгаачлах байгаа. За эхнийх дээр маш амжилттай байх гэж байна. Өргөжлүүдээр нан цаг хүлээж байна тий. За яах вэ? Бид хүмүүс юм гэж бодож байгаа юм. Гайгуу хаа. Гайгуу ичих үү тий. Гайгуу хаа гэж бодож. Дуучид учраас нөгөө амьсгааны багтаам сайтай удаан барих болов уу гэж бодож. За ихнийх амжилттай. Эхний үнэл ер нь тэгэл хугацааг тодорхойлоод явчихна да. Тэр хугацаанаас та аль богн хийж дараг үед байна гэсэн үг шүү дээ тий. За хоёр дахь чихрийг бол унгаачлах уу? Зай. Энэ хэч хэрэг авч явах шиг байна. Оо харамсалтай. Энийг нь унгаачлаа тий. Унгааснаа ахаад авч. Одоо сайхан туршлагаж чинь. За хамгийн ихэнд оролцсон оролцогч мөнх төр даалгаврыг 2 минут 20 секунд 26 дойлын хугацаанд даалгавар гүйцэтгэсэн байна. Баяр хүргэе. За даалгавар гүйцэтгэхэд хэрэг вэ? Заастай. Ахтрын байна. Төрөө даалгавар гүйцэтгэх нэгэн сайн орсон. Сая бол одоо төрөө усанд орсон бол одоо хөлсөндөө орж шүү дээ. Амин. Би нөгөө тэндээсээ авч тарах юм уу? Ийшээ жаах хугацаа. Хуцаалтаа. Юу нэг энэ дээр савах хэвчтэй тий. Юу нэг энэ дээр савах таа. Гэтэ тэнд очицсан үү? Тэнд давааас сэлгэж болно. А тэнд дээр сунгах жигээр сэлгэж болох юм байна. За. Тэнд унгаасан бол тэндээ сэлгэж. А тэнд унгаасан бол тэнд дээр шууд авч болох байсан. Өргөн болчих юм бол тийм байна. Тий. За дараагийн хоёр дахь оролцогч. Бацарын. За ер нь их үе болгон дээр л даалгаврыг хамгийн түрүүнд бас амжилттай гүйцэтгэж байгаа шүү дээ тий. Энэ удаа яах вэ? За харъя. Анхаар. Боруу. 2 1 цаг цаг За анхаарч агараа 3 2 1 цаг явсаа. За замдаа болж ихрээ айлах унгаахгүй шууд тавиул. Шууд тавиул дүүрхсэн. Аалууг их чамастай сайн хөдөлгөж байгаа гэсэн үг. Тогтоход баг зэрэг асуудалтай юм шиг байна тийм. Ус нь бол гайгүй. Энэ хоёрын хооронд бол уучны багтамж бол хангалттай өрж байна. Зя хоёр. И захад өөр хин дэр. Үгүй. Эн дэр дээрээ сунцсан. Аа за одоо нам самч болно. За амжилттай. Одоогийн байдлаар минут арай хөрөөгөл явж байгаа юм байна хэвчэн дээр. Яг бол явчихжээ. За. Гитсэрэ хаагаад. Гитсэрэ хаачихсан сонсгоо шүү. Гитсэрэ хааж байгаа бас чихрээ. Эндэр дээрс болно. Тэгж бол. Энэ нэг чихэр өнгөний бас харшил байгаад байна уу юу? За цаг. За баяр хүргэе. Юу вэ ч одоо 1 минутанд хийсэн байж тээ. 1 минут 17 секунд 10 дойлонд хийсэн байж тээ. Мөнх төрөө. За ингээд 3 дугаар үеийн 3 дахь оролцогчоор Дуучин, Пагам Дулам даалгавраа гүйцэтгэнэ.
За ингээд 60 орчим шоу нэвтрүүлгийн 3-р хувийн 3-р оролцогч даалгавраг үзтгэхэд билэн үү? Билэн байна. Билэн. Тэгтээс жоохон сандраадах шиг байна тий. Жоохон сандраадаг. Гар ингээд энэ одоо тэн дээр тогтхол байгаа. Ер нь та хэд ингээд тайсан дээр гараад олон хүмүүсийн өмнө гарахаар бүр их сандрана шүү дээ. Тэр энэ төр сандралаа яаж өөрийгөө тайвшруулт юм бэ? Дуучтна. Аа тэгэл дундаа орно шүү дээ. Дундаа орно. За тэгвэл одоо тогтоомдоо ороод сандралаа айлгая тий. За эсвэл дуулж болно шүү дээ. Бас хажиг орно тий. Бос нь сандралын айлх үтнэс. За амжилтсэй. Цаг явсаа. За, болно бас. И ахад өөр хин дээр дээрээс унгааж болохгүй байгаа тий. Тий, унгаахгүй энэ дээр зөөгөөд авчирчвал сэлгээний чихрийг бол ашиглаж болно. Аль болохоос гитсэ ашиглаж бас болно чихрийг унгаахгүй тул. За, өргөлтөөд хийж болно. Жохон намдаад байх шиг байна тий. Намдаад байх шиг байна. Яах вэ хэлээд. Эндрийе намсах уу? Эсвэл юм хэцүү шиг сохсож идэв. За ихний хамжилтаа. Одоо хоёр дахь нь. Тэгэхээр мөх төрийн үед бол 2020 секунд байсан ба ш тий. Одоо энэс хүмүүс богино хугацаанд хийвэрэг л авралг болох юм тий. Удаан хугацаанд хийвэл дараагийн үед өрсөлдөх юм. Яах вэ? Мэтэр бат шиг байна. Тэр хүмүүс чи хайнаасаа ингэж янз янз юм яриад хүү хааг юм үлээж үлээгэ зогсоод идэг үсттэй. Дахиад эхнээс нь. За одоогийн байдлаар 1 минут гарангийн хугацаа болж байна. Хамгийн удаан гүйцэтгсэн 2 минут 20 секунд байгаа. За. Нөгөө төгтөг чи унаг ба. Унаа унаж байл болох унгаахгүйгээр тавих хэрэгтэй байгаа. За. Тэ. 1 минут. Ямар ч 1 минут. За би байгаа 2 секунд. 70 дойлын хугацаанд амжилттайгаар паг болом даалгавраа гүйцэтгэлээ. Баярлалаа. За тэр нэвтрүүлгийн 4 дахь оролцогч маань даалгавраа гүйцэтгэн тэрнээ дөрөв суулсан байгаа. За ер нь бусад хүмүүс эхний 3 хүн даалгавар гүйцэтгэх нилээн сайн дуршлаг судлаа байг нарсан баг. Гэхдээ нэг айдас авах тий. 2 минут 20 секундаас их их болоо богино хугацаанд их болоо гэдэг айдас авах тий. Гайхах уу? Айгуу юу? Ер нь гайхах байх тий. Ер нь минутанд гүйцэтгэх юм. Тий. 50 байна уу тий? Тий ер нь минут рекорд өгдөг чил үзье тий. За хамгийн богино хугацаа нь яг одоогийн байдлаар 1 минут 17 секунд хараа. За амжилтсэй. Амжилтсаа даалгаад чи. За. 3, 2, 1, цаг, явсаа! Хасаа яг үнэнгээс амжилт үсэж алга ташсан уу? Эсвэл алтчаасаа гээд алга ташсан уу? Үнэн үнэн үү, тээ? Хацаа бариад уу? Энэ найдар байгаа биш юу? Байн, байн. Байн, тээ? Энэ бол уушгины багтаамж шаардсан дээр нь хамгийн гол нь гарын урд үү. За эхний хамжилттай. Эхнийхийг бол яг одоо байна. 3-аргийн секундэд амжилсан байна. Хоёр дахь нь. Ой ой ой, энийг барьж болно. Энийг барьж болно. Тийм. Гүр тахчихсан. Шууд 3-ыг зөөж авчихсан. Шууд тавчих. За амжилттай. Энийг сонь сонь тактик хэрэгжүүлж байна. Одоо хүмүүс. Ами дөрөвдний яах вэ? За энэ яг сорчоод яаж тогтоогод энэ ханаа? Зарим хүмүүс хурдж тогтооно гэдэг нь хөгжөө гэдэг. За амжилттай. Рекорд эвдэх гэсэн тий. Эвдэх гэсэн мэт тий. Эвдүүлчихв яах вэ? Эвдэх гэсэн болохоор чинь эвдүүлээ да. За 1 минут 8 секунд. Гарал байгаа хугацаанд даалгавар амжилттай гүйцэтгсэн байна. Тэгэхээр хамгийн богино хугацаанд даалгаврыг маш амжилттай сайн гүйцэтгсэн. А тэгээд өөр их тактик хэрэгэлсэн бол энэс ч богино хугацаа байх байсан байна. Гэхдээ нэвтрүүлгийн дөрөвд энэ тактик хэрэглэж болсон. Дөрвийн дагуулт гүйцэтгэжтэй байгаа. За ингээд 60 орчим шоу нэвтрүүлгийн 3 дугаар үеэс дуучин мөнх төр хасагдж байна. Тэгээд бас хасагдж байгаа хэдий ч гэсэн энэ 3 дугаар үе хүртэл бас бусдаар амжилттай сайн өрсөлдлөө. Үлдэж байгаа уран орлогч та хандаж үйлчлэх үү? Замч хүсье. Манай таш дэмгэлд дээр соёлрлогийг суулгыг 2004 онд хэлсэж ороод 9 онд хамт нэг ангид өгсөн байгаа. Тэгээд
Дашка маань сая тоолдоо гэсэн баяр хүргэе. Амжилт хүсье. Төрүүлэх баха. За баярлалаа. Заас уран бүтээлийн сонь сайхнаас үзэгчдэд мэдээлэл хүргэвэл тун удахгүй бас хамтарсан тоглолтоо хийх гэж байгаа шүү дээ. Тоо эзэн. Миний хувьд бас уран бүтээлийн бас харамттай жил байна. Тэгээд өнгөрсөн зуун Шарын зүрх нэртэй кино концерттай сайдын төгөн ажилтай болж байгаа хамтарч хийсэн. Тун Шарын зүрх нэртэй хамтсан цонгоо гаргалаа. Одоо 2016 он 10 сарын 28-нд Байцгт хамтран Их Харийн зүрх нэртэй хамтсан уран бүтээлийн зэрэг нэг хийж байгаа. За тэгээ уран бүтээлийн янз бүрийн өндөр их амжилтыг хүсэн гэрэл хоошлоос олон сайхан уран бүтээлүүдийг хийж сонсогчтой бас хүргэж байгаарай гэж хүсэн өрөх байна. Мөн телевизлээ сайхан гарын билгийг тань гардуулъя. Манай нэвтрүүлгийн дурсгалын бас одоо аяг байгаа. Дээр нь мөн 78 айлтар байгаа. За за наастаа тоотон дамжиж хүсэн. Ингээд үзэгч тав хүндээ зориулсан хөргөдөг 60 орчим шоу нэвтрүүлгийн 3 дахь хуйг үзүүллээ. 3 дахь хуйас дуучин мөхтөр хасагдаж байгаа бол харин 4 дахь хуйас энэ 3 оролцогчийн хэнийн хасагдах болов гэдэг тав хүн тоодохгүй хүлээвч үзээрэй. Та бүхэн амралтын чөлөөт цагтаа зориулсан хөрөгдөг 60 орчим шоу нэвтрүүлгийн ээлжид шинхэн дугаарыг үзүүлж байгаа үлээ. Яг одоо нэвтрүүлгийнхаа 4-р хүйгийг үзүүлэхэд билэн болсон байна. 4-р хүй дээр Дуучин Батцэрэн, Пагам Долом, Даш Тэмбэрл нар тунж үлдсэн байна. За тэгээд та гурвын нэг нь энэ үеэс бол мэдээж хасагдана. Хэн хасагдах бол ер нь 6 оролцогчийн ингээд зүүн гар талаас энэ эндрээс ихлээл хасагдаж очих шиг боллоо шүү дээ. Яах болоод Даш Тэмбэрл дээ. Одоо ээлжээр бол энэ талаас нь явж юм чинь би болчих гоод байна. Боломжлаа дагаад ирэх гээд байдаг. Одоо энэ талаас ингээ харахад дэр цаатлын юм болох гоод байна. Энэ бол наашихаа бөөрэс сэлгээд ирчлээ дээ. Гэхдээ бөөр нэг сэлгчгэр бас гайг баг. Гайг баг. Өөрчлөлт орох баг. Энэ талаас ингээ бат юм багны хажууд байгаа учраас гайг болоо гэж бодож байна. Тэнт бас аваад явах баг. За ер нь тэгэл аль нэг нь ямарч гэсэн хасагдана да. Тэгэндэг л. Тэнт бол ер нь их чимээгүй байж байгаа л харж байгаа даалгаа их хямжлттай хамгийн түрүүнд сайн гүйцэтгэл авах шүү дээ. За ямар ч гэсэн нэг эмхтэйгээ уг нь үлдээчихвэл зүгээр тий. Тэгэхээр хоёрын нэг нь уг нь хасагдчихвэл гэдэг байхгүй юу? Үлдээсэн дээр тий. Уг нь үлдээвэл зүгээр сонирхолтой тий. Манай унч намайг хасагдаасай л гэж бодож байгаа тэр нь тодорхой. Хаа ч бас тэр хүнийг хасагдаасай гэж бодож байгаа тий. За тун утахгүй энэ асуудлыг маш амархан хэлбархан шийднэ. Мэдээж мөн ижил 3 дугаар үетэй ижилхнээр нэг нэгээрээ даалгаура гүйцэтгэнэ. За тэгээд хэн даалгавар төрүүлж гүйцэтгэх вэ гэдэг бас соглуулна. Тэгээд сонголсон хүмүүс маань гарч ирээд нэг цагаргын дотор маш олон бөмбөг байрлуулсан байгаа. Тэндээс нэг бөмбөгийг аваад өвдөгнийхэн голын хэсэгтээ байрлуулна. За минь тийш хор. Өвдөг хоёр өвдөгнийхэн голдоо байрлууллаа. Суужгаад өвдгөндөө байрлуулад гар өрхгөөр босоод тойрж яваад эсрэгтлийнхэн цагаргынд нь өвдөгнөөсөө бөмбөгөө доош нь буулгана. Цагаргаас илүү аваад гарцсан гарчвал ахад ихнээс нь явна. Ингээд нийтдээ 3 бөмбөгийг тэр цагаргын дотор байрлуулна гэсэн үг. Ингээд тойрж байгаа тий. Цагийн зөвний дагуу буюу нар цэвд хорч шээ. Энэ бол нар нэлээ хүнд талгуу. За, ийм их форматтай хүнд басалж явах. Формат байна шүү дээ. Хөлөндөө бас юм байна шүү. Хөлөндөө байна. Хөл ячиг юм бүгээр авчлахад бол надад хүнд шүү дээ. Хүнд ячилахад хүнд байна. Арай хүнд ямар ч ажиллаад болохгүй л гэдэг. Өмнөд дугаараа дээр оролцсон хүмүүс байна. Тгийж ярьжсэн хүмүүс төрүүлсэн шүү дээ бас. Тийм ба. Тийм. Явсараагаар төрүүлсэн тохиолдолас байгаа даа тийм. Яах вэ? За. Гурван их ойлгомжтой тийм. Үндсэндээ ямар ч үсэл үсэн. Хамгийн гол нь нэг анхааруулах зүйл нь бөмбөгөө өвдгөл суужгаад хоёр өвдгөнийхөө голд байрлуулаа тэгээд босно гар оролцоогүй басна гар оролцоогоор авах юм тий. Тий. А бөмбөгийг эхлээ байрлахтаа бол гараар аваад өвдгөнийхөө голд байрлуулж. А түүний дараагаар гар оролцохгүйгээр тойрж яваад тэнд очиж. Тэнд очихоор өвдгөлөө ингэж өвдгөл болгоно гэсэн үг. За ойлгомжтой тий. Ойлгомжтой. Дажгүй тий. Энэ тэр дотор өвдгөж явах багсаж болох юм. Бөмбөгөөр бөмбөг дээрээс. А тэр бөмбөгнүүдийг бол авчнаа. Энэ дундуур нь хөл бөмбөгийн бөмбөг гараа авчихаар юм байна. Гол нь хавчин шүү дээ. Хавчих юм чи гайг баха болох бах тий. Харин хоорондоо л хөрхнөө л гэж бодчихсон. Яа яа. Зайг асуулт байна. Сүүлд хоорондоо. Жаахан өндөр өсгөөд байгаа тал та. За яг хаа. Тэгэхээр авиас мэдчихтэй тий. Шууд өвдгөр хатгачих шүү дээ. Тэр даалгавар хийгээг байхад л нэг л хин хасагдах нь баг тодорхой болчих юм шүү. Ер нь ялцж байгаа шийдчихөө. За ер нь даалгавар хийсэн дээр баг тий. За. За суулъя. За
За мэдээж суулсан дугаарыг хандаг даалгаврыг гүйцэтгэн гэсэн үг тий. За нэгийг хин суулсан бэ? За нэг. Нэг үү? Тий. За ер нь хамгийн ихэнд эхлээд байгаа нь дуршилтанд яваад бас хасагдах магадлал их дүндэр байгаа. Үүдээ нь ойлгочихлоо. За ингээд зэрэг нэг даалгавар ойлгоогүй байж хатал төрүүлч нэ гэж юу? Одоо бол энэ суух юм. Суун өвдгөл сууж байгаа. Сууж байгаа. Тэг одоо дэвшээ. Өвдгөлийнх гол хэсэгтээ хоёр бөмбөг авч байрлууллаа. Тэгээ гар өрхгөөр босоод тойрж ирээд бөмбөг суугаа. Тэгээд хевтэж бөмбөгөө байрлуулна уу? Сууж байгаа бол хана тэр бол бүгдийн дурын асуудал. Хамгийн гол нь гар өрхөхгүй тийм ээ. Энэ үеийн ялагч болно. Түүнээс гадна өргөжлүүлэн дараагийн үед бас оролцох боломжтой болно. За харин хамгийн удаан гүйцэтгэсэн нь бол хасагдана шүү дээ, тийм ээ? Одоо энд тийм энд дээ. Тийм. Тойрч ирээд барьлуулна гэсэн үг. За. Билэн үү? Бил. За анхаарч гараа. Доошо өвдгөлээ суучих. 3. Бүр доошо өвдгөл суух шүү. Өвдгөө газар өргөж. Тийм, тийм. Бүр өвдгөл суух шүү. За. Анхаарч гараа. 3, 2, 1 цаг. Яв. За. За амжилт хүсье. Өвдөндөө, доош өвдөндөө. За. За тий гай оролцоог юу штэ тий. Аль болох богино хугацаанд явах хэрэгтэй байгаа. Бодчих өөрөөр хурдан тойроод. Тий. Ярьч болно штэ энэ үед. Ариж үлээх. Унбааш юу яа. Арны оролцоог үгээр болгоно да. За эхнийх амжилттай. Эхнийхийг бол одоогийн байдлаар болон болно. Эхнийхийг бол 1 секунд орчимд гүйцэтгсэн байна. За. Аа, за. Хөвгшин хэмээж гэл юм бол. Онд баш оо. Хурдан гэдэг шүү. Хурдан л өгч. Ер нь их хурдан дээр шүү л гэж байна. Цаг цагаа юм уу шүү. Зөв За гараа толохгүй бас шүү дээ тийм ээ. За. Тийм үү. За. За одоогийн байдлаар хугацаа бол 1 минут гарангийн хугацаа болсон байна. Чи жаа хурдтай юм байна. Хамгийн богино хугацаанд хийсэн мэдээч дараагийн үед амжилттай оролцсон. Удаан хугацаанд хийсэн нь бол энэ үеэс хасагдсан шүү дээ тийм ээ. Тий. За та хоёрыг бол энэ баг даалгавраа судалчихлаа шүү дээ тийм ээ. Судалхаас гадна би ч. За туслаа. Туслаа. За цаг. За баяр үргэ. За эхний оролцогч дуучин даш тэмрэл даалгаврыг 1 минут 24 секунд 16 дайлын хугацаанд даалгаврыг амжилттай гүйцэтгсэн байна. Хоёрыгээ. Гайгүй юу? Гайгүй. За одоо хоёрыг суулсан оролцогч маань даалгаврыг гүйцэтгэнэ. За дуучин пагм дуулна. За одоо босно гэдэг чинь хамгийн хэцүү байна. За одоо даалгаврыг гүйцэтгэн дээ тий. Промогийн бий ярьж байгаа. Хормоогоо тэгээд юм уу? Гар уусахгүй гайгүй үсттэй. За энэ өндөр хэсгээс чи босно гэдэг чинь жоох асуудал байна даа. Тэгээд солих байсан юм уу? Солих байхгүй тий. Солих байхгүй. Зүр ингэж байгаа бос. Хөл нүцгэлчих үү амар шүү. Яах юм бэ? Яах юм. Өнөө цагаа магаа хэлдэггүй. Цагаа хэлнэ шүү дээ. За. Яй. Тэгэж. Өндөр хэсгээ. Тэгээ урт нь нөгөө өндөр болохоор бүр хэцүү. За. Дөрөвдүгээр үеийн хоёр дахь оролцогчоор Дуучин паган долом даалгаврыг гүйцэтгэхээр бэлтгэл ажиллагаа хангаж байна. Хувцс ол ер нь баг зэрэг асуудалтай байх шиг байна тийм байна. Бас өндөр өсгөлтэй учраас бас. Аа. Би бол тайлцхал гэж санал өгмөр. Тийм ээ. Өнгө нөгч үл тийм амар واخхой. Өөрт нь нэвтэх. Тийм өөрт нь нэвтэх. Энэ сайхан цэвэрхэн шалан дээр бол. Даалгавар гүйцэтгэж хэлээ байвал ер нь тийм яасан ч гэсэн юм. Яг нөгч үл одоо энэ дэрсэн юм шүү дээ. Тийм. Аа. Асуу. За яг нэг эмхтэйгээ бас гуруула боломж олгоод босохдоо гараараа тулаа босгочий тий. Хамгийн гол нь өвдгөн дээрээ байрлуулах хэрэгтэй байгаа. Аха за. Тий. Яг босохтой гараараа толчий. А тэгээд тий газар толно. А та бол болохгүй шүү дээ тий. Билэн үү? За билэн. Болмоор юм шиг байна уу? Харин одоо хийн дээ ямар ч хийсэн хийн хийх хэрэгтэй тий. Ямар ч хийсэн хийн гэсээр байгаа л дөрөвдүгээр үеирт л амжилттай явж байгаа. За пагм дуламда амжилтсэ. Гадаа тий. За анхаарч агараа. Би хугацаа харна. 3 2 1 цаг
явсаа. За амжилтсэн. За өөрийнхөө гол байр тоолно. Байр тооцсон үед бол ахиж гараараа хөрөхгүй шүү, тийм ээ. За тэгээд унгаахгүйгээр явна да. Хутаа болох гэдэг нь. Тийм бэ. Унгахсан юм л хийх шүү. Зяхны хамжилттай. Үчир их богно болчихлоо. Их явчлаа шүү. Тий, энэ ч нэс одоо цаг хараад тах шиг ингээд байж хаас. Ихний хамжилттай. Зя хоёр дахь нь. Зя аль болохоос ер нь хурдан явах бол их зүгээр гэж байгаа. Тэрвээ алд бол би гараа өргөхгүй. За ихэд хийсэн. Дахиад хийсэн. Аа. Бүгд нэг шиг байна. Нэг яах вэ? Нэг яах вэ? Тэгээд хурдан явах гэж байна. Тийм, ер нь тийм. Сайн боломжтой. Одоо болохгүй мүүс. Имаж болохгүй. Энэ юм бүм хаан дахтай яах вэ? Гар хүрчээ. Яг үргэлжлээ. Хүрчлээ уучлаарай. Болохгүй одоо баг унгаа дахиад эхнээс нь хийсэн дээр юм шүү. Гар хүрчлээ гэж юу? Энд ч одоо болж байгаа юм уу? Жохон болчихлоо шүү. Зэ. Хуцаа явсараага 1 минут гарынгийн хуцаа олсон байна. Энд чи харин өстэй нэг хэцүү юм шиг. За, болгоомжтой. За, одоо гар хүрэх. Яа, одоо гар хүрэхгүй, гар хүрэхгүй, гар хүрэхгүй. Би энд дагаж хавчихнаа. Өнөөс нь барь хавчихнаа. За, зүгтээ одоо л яваа. За, бүмгэ харуулаа яваарэ. Байна. За, байна. Гар хүрэхгүй, гар хүрэхгүй. Байна, байна, бүмгэ тий. Сууч гарыг хөвтэй хийм шиг байна. Үгүй юм байна уу? Яа, дэркон дэр халтраад. Аа, за. Гар хүрэхгүй, гар хүрэхгүй, гар хүрэхгүй. Одоо бүр доошлчлаа нөгөө бөмбөг маань хөвчихө. Би нэлээд амсгаад чинь да. Нэлээд амсгаад чинь. За, гай хүдэ гай гоо тий. Одоо нэлээд өгцсөн. Нохондоо ордчлоо да, одоо яваад гараа, яваад гараа, яваад гараа. За, цагирган дотороо л буулах юм шүү. За, босоороо. Цаг. За. За, хэдийн хугацаанд хийсэн гэж бодож байна? Яста мэдгэв. Мэдгэв. Тэр дотроо өмгөөж байгаа багсаж юм аа. Амжилт ивдсэн үү? Ивдсэн баха. Ямар богино хугацаанд хийгээвээ. 2 минут 3 секунд 69 дайл. За, энд нэг хүн таашрал явчлаа да. Аймаар том юм шиг авна. Яаж яасаа болчихлоо. Тэгсэн тэнд нэг хүн одоо яанаа л юм байна. Бацрын даалгарыг үзтгэв билнэ. Билээ. За. Бэлтгэл ажлыг хангая. За, амжилт. Хугацаа арна. За. Босгоч юм. Гараараа толохгүй басан тийм ээ. Их л амархан юм бодсон ч. Аа. Үгүй байшаа. За. За, харж гараа. Өвдгөндөө байрлуулна. Өвдгний гол хэсэгтээ байрлуулна. 3 2 1 цаг. Явсаа. За, амжилтсэн. За, тэгээд бүмгэ унгаахгүй явах хэрэгтэй. Тэгээд за. Джейсон дээр болохоор унахгүй байгаа аахгүй. Яг унахгүй багтаагаад явж байгаа чинь. Джейсон дээр болохоор. Энд чинь одоо ийм өлтөө юм шүү дээ. Манай ах нь бол юм. Харин яаж чад ингэж авчиад байгааг би ойлгохгүй. Энд чинь аа яаж юм бэ? Унахгүй болохгүй заа. За, унсан да. Унвал одоо дахиад ихнесэн заа. Тагцсан дээр хаа тий. Нэг сайн байлууж яваад босох хэрэгтэй юм шиг байна. Харин айгуу сайн байрлах бол миний бол телефон дээрээс шууд халтраад унжин. За, хугацаа явсаар байгаа. За, 40 гаруй секунд болсон. Би өөрөө ч юм одоо гасаал энэ чигээр явж байгаа. Одоо энэ чигээрээ л яваад байж тээ. Энд би байрлал бас өнгө амхгүй. Яг л дунд ингээд өнхрөөл. Тэгэхээр энэ нэг л тогтсон мөнгө их хордон тавьчих хэрэгтэй юм шиг байна шүү дээ. Одоо баг гүгүй явуул яа дээ. Үшүүлт болох юм бэ? Аа, яа! За, эхнийх амжилттай. За, одоогийн байдлаар 3 юм заагаа өгч үү яа. Тий. Шууд цаашаагаа тойроо очиж болно. Бөмбөг байрлуулсан үед бол шууд очиж болно. За, хоёр дахь нь. За, гүгрэ гүгрэ гүгрэ. Энэ хэрэг амин хурдан байдгүй яах вэ? Түгэл бүгдээрээ ингэ л та. За. Мэдээж гүйж болно, өсөрч болно, мөсгөж болно. Энэ бол та бүгдийн дурын асуудал. Доошоо доошоо өвдгөндөө байрлуулна. За. За. Цаг явж байгаа. Минут 40 гаруй секунд болсон байна. Аа, зөөлгөн шүү, зөөлгөн шүү. Ой, ой, за бос, босно, боссныхаа дараа цаг зогслоо. За. За, баяр хүргэе. Хуваар хүргэе. За. Ирхүү ирхүү цайлтаа гэж үний юм аа. Заа, үгүй шүү. Өгөөштэй, эрэгтэй хүн чи эмэгтэй хүнд цайлтаа гэдэг шүү дээ. Өгөөштэй. Ер нь. Үгүй мө.
Ямар сайн ийм сайхан урт үзтэй, ийм сайхан одоо өсөөд өндөө. Тийм ээ. Би бүр бүх зүйлээ гаргаж ирсэн баг фитнест явсан юм шиг л юм боллоо. Амар амсаатал. За, Дуучин Бацрынгийн хувьд даалгаврыг 1 минут. Оо, вау. 46 секунд. 57 дойлын хугацаанд гүйцэтгэжээ. За, баяр хүргэе. Тэгэхээр хин хасагдах нь бас тактик хэрэглэнэ шүү дээ. Энэ удаад та өсөж болох байсан уу гэн тээ. Гэтэ өсрөхэд юу байсан уу? Үгүй мэдэхгүй. Одоо өндөр ийм өндөр өсгөөтэй гуталтай тэгэл нэх урт юу бөхтэй. Тэгэл нэх урт өсттэй. Нэх урт өсттэй тэгэл өсрүүл одоо энэ телевизийн үзэж байгаа хүмүүс бүр гайх. Өс нь ингээд. Өсээрээ бараг нисгэж. За явцсан хоёр тал чинь зогсож байгаа. Хоёр оролцогчийн хувьд бол дараагийн үед өрсөлдөхөр болж байгаа шиг байна. Энэ хоёртай амжилт хүсье. Хэн төрүүлэх бол та юу гэж бодож байна? Хэнийг дэмжих вэ? Хоёул ингээл дэмжин шүү дээ. Хоёул ингээл. Гэтэ нэг л ялагч талар шүү дээ. Нэг нь л ялагч болно. За тэгэхээр ч одоо аль ахвалчтай нь л ялах учраас хоёул хичээгээрээ. Аа. Итгэл алдаж болохгүй шүү. За. За аа баярлаа. За тэгээд хагийн дулмын хувьд бол бас уран бүтээлийн сайн сайхнаас үзэгчтэй хэлэл сөргөл. За сүүлийн үед уран бүтээл бол их арван байгаа. А би сая Японы Токио хотын Кичижожи гэдэг газар өөрийн тоглолтоо хийх гээд одоо гэрээ хийгээд ирсэн байгаа. А энэ тоглолтын маань гол зорилго маань Монголын харагуучуудын нийгэмлэгт цаас бэлэглэх тийм буйны ажил байхгүй. Тэгээ би өөрийнхөө тоглолтыг Японд хийгээд а тэр олсон орлогоороо Монголын харагуучуудын нийгэмлэгт цаас бэлэглэх гэж байгаа маа. Оо, за их буйнтай сайхан үйл явдлыг бол бас хийж байгаа юм. Энэ сүлийн уран бүтээлчд маань зөвхөн уран бүтээлээ төрүүлж үзэгчдийн оюунаар нь тэр урлагаар нь цэнгүүлэхээс гадна нийгэм рүү чиглэсэн их ажлыг бол их итгэвчтэй санаачлагтайгаар дэмжиж бас юм хийдэг болсон юм шүү дээ, тийм. Тэний өвч гэсэн бас ингэж хийж байгаа нь бол тэр сайхан санагдаж байна. Уран бүтээл өндөрх амжилтыг хүсье хэрвээ. За, маш их баярлалаа. За, бас урилга хүлээн авч нэвтрүүлэгт оролцож байгаад баярлалаа. Маш олон сайхан уран бүтээлийг хийж аа бас үзэгчд өмдө хөргөж агараа гэж хүсэж өрөх байна. Нэвтрүүлгийн гарын билгийг танд хартуулъя. За, баярлалаа. За, хоёртай амжилт хүсье хоёр залуудаа. За, баярлалаа. За, амжилт. За, баярлалаа. Үзэгч таахндаа зориулаад 60 орчим шоу нэвтрүүлгийнхаа 4-р хувийг үзүүлээ. 4-р хувиас Дуучин Паганд болом хасагдсан бол дараагийн үед Дуучин Бацрын Даш Тэмбэрл нар бол 5-р үедээр өрсөлдөх болно гэдгийг хэлээ. Ингээд том утгахгүй тав хүн 5-р үе хүлээ. Амжилтсэ. Ингээ үзэгч тав хүндээ зориулсан өргөж байгаа 60 орчим шоу нэвтрүүлгийн хамгийн сүүлийн үе буюу 5-р үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. 5-р үе дээр Дуучин Бацрын Даш Тэмбэрл нар өрсөлдөн. За, энэ удаад мөн ижил өмнөх үетэй адилханаар нэг нэгээр даалгавраа гүйцэтгэх нь хугацаа харна. Хамгийн богино хугацаанд гүйцэтгсэн энэ үеийн нэвтрүүлгийн ялагч болох нь байна. Хоцорсон хасагдах нь байна шүү дээ, тий. Хасагдах ч байхаа угаасаа л нэвтрүүлэг маань дуусан л да. Финалд үлдэх юм байна тий. Бас хацтай л юм. Ямар ч байсан хойно бол дөрөв оролцогч шиг болоод хийсэн байгаа. За тэгээд та хоёрын хойд бол одоо ганцхан үе дээр л өрсөлдөх нь штэ. Ер нь нэвтрүүлэг эхлэж байгаа та хоёр чинь бас хоорондоо нэг тохироё гэж зүг үгүй яха тий. Үгүй бах тий. Одоо л ерөөсө үдчих юм яа. Одоо л үдчих. Пептич. Эхлээд нэг жоохон тохироо мөхрөө яриад хэвчих байсан байна. За тэгэхээр одоо энэ үртэл өрсөлдсөнийх одоо бол шууд л ялахын төлөө зүтгэж штэ тий. За хоёуланд амжилт хүсье. За соглон тий. За. Юу авч та? Ойлгомжтой тий. За та авчих авчих. За, нэг их хин суулсан байна. За, харна да. Хараг байна уу? Харалтгүй. За, харалтгүй хэрэг. Харалтгүй байна. За, тийм байна тий. Ер нь л дандаа нёгийг суулдаад байна шүү дээ. За, одоо хугацаа харна. Мэдээж богино хугацаанд хийх хэрэгтэй байгаа. За, энд олон хэсэгт нойлын цаас бэлдэж тавьсан байна. Нойлын цаасыг гар оролцохгүйгээр өөрхөн биендээ ороож хөвч дуусгана. Тэгэхээр ерөөсөл бие ороцсон л байх хэрэгтэй байх тийм. Биендээ л ороо. Зүгээр газар унах юм уу? Газар үнэ? Газар унаад өнхөх гэдэг. Хөвцөн байгаа нь газар унаж болно шүү дээ. Хөвцөн байгаа нь.
Өнгөө заавал биендэ орох хэрэгтэй. Заавал биендэ орох хэрэгтэй. Заавал биендэ орох хэрэгтэй. Биер эргэж орох юм уу? Зур гараараа ингэж орохчлахгүй. Гараа олцохгүй биендэ ороно. Тэ. Нэг тактик. Өөрх юм биендэ орох нь штэ. Тэ. Тэгэхээр нэг тактик бас боловсруулах нь хүн болгоны бас өөр юм гисэн. Уруу хаан ахвал самбаа энд бол шаардлагатна. А тэгээд хөвж зүгээр газар болгоно гахгүй штэ тийм ээ. Хөвөл дуусахад бүх цаас таны биенд орохцсан байх хэрэгтэй. Гар оролцохгүй гэдэг хамгийн сайн харах хэрэгтэй. За. За би таш тэмрэлтэй. За. Амжилтсэ. За тэгээд цаг харахаар эхлэн штэ тийм ээ. За. Билэн үү? Билэн. Ер нь яаж хийх гэсэн бодлоо. За одоо бас хилчих болохгүй. Бас яах вэ? Тэмдэгч рүү хараад бас хилчих болохгүй байх шиг байна, тий. Ямар нэгэн бодсон байгаа. За тэрнийг л ямар ч гэсэн хийн, тий. Тэрийг хийн. Тий. За тэгээд дараагийн үн даалгавар хийсний дараа тэрийг ярих уу, тий. Хийсэн тактика. А ер нь тий. Тий. За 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 амжилтсэ. Гараараа барихгүй. Гар олцохгүйгээр биндэ ороод хөвж дуусгана. Хөвөд дуусмагц би цаг зогсоон, тийм ээ. За анхаарч байгаарай. 3 2 1 цаг. Э байж байгаарай цаг. Явсаа. За амжилтсэ. За их хурдан хугацаанд биндэ орох хэрэгтэй байгаа. Аль болох хурдан хугацаанд ороод дуусна, хөвж дуусна. А ингэж одоо. За энэ бол бас их тийм баталгаа сатлаалах. Өөрөө мөргөж болохгүй. За энэ ер нь баг ингээ вайс иргээр ч юм шүү. Тэ? Хин их сайн хурдан вайс ирэх байж гэдэг бас одоо. За харж гараа, харж гараа, харж гараа. Цаг. За ам чигний бодоо. Яг л нааш нааш ийш энэ дээр. За нэг. За энэ дээр талаа тагч. За. Тавгүй дав. Тэгвэл бас мөлий урт юм байдаг юм байна шүү. Тэ, энэ чинь одоо нэг 80 гаруй метр байдаг багш шүү, тэ. За. Тэ, тэгэхээр ер нь 80 метр шүү дээ. Тэ, зарим нь бол 80 метр, зарим 100 метр. Гэхдээ бидний энэ хэрглэж байгаа бол 80 метрийн цаас. Тэ, ямар ч 80 удаа нойлд бол арахад асуудалгүй байна. Тийм бай. За, за, за. Хугацаа. Ямар богино хугацаа вэ? 31 секунд. 66 дайлаа хугацаанд. Хэсэн байна. Баяр хүргэе. За яг болоо. 31 секундээс богино хугацаанд хийж чадах уу? Хүнд. Аа, хүнд үү? Гэхдээ таныг бас одоо объемоор арай том гэдэг байна шээс. Гэхдээ энэ шиг ингэж эргэж босч чадмуу бол тав. Эргэхтэй муу юу? Ер нь хэр сайн байс эргэдэг вэ? Байс шиг л. Байс эргэх. Буруу зүг. Эргэл явчих гэх юм шиг. Тэ? Эхнийг эргэж. Миний хотод талчих. Тэ, одоо авч. Яг одоо даалгавар гүйцэтгэхэд бэлэн үү? Билээ. Бэлэн үү? Зоригтой юу? Төрөлхө үү? Чадах уу? За харж гараа. 3 шүү. 2 2 1 болоогүй. Цаг. Явсаа. Дасарсан бол дахиад. Дахиад аваа юу? За амжилтсэ, амжилтсэ. За. Хугацаа яваад байгаа. За юу н хурдан хурданд эргэлдэх хэрэгтэй байんだ. Маш хурдан хурдан эргэлдэх. Одоо мөр гоё боллоо. За би объем чи яалт чи бас том байх шиг байна. Том байна. Хөөе гар ягаад ингэж байна? Хөөе. Хөөе. За хурдан хурдан объемроо эргэх хэрэгтэй байна. Хугацаа яваад байна. Явсаар байна. Явсаар байна. За яваад гараа, яваад гараа. Яваад гараа, яваад гараа. За ямар ч гэсэн дуусах. Энд дээр хайд аргачих чи тээ. Камер л уур. Дэлхийн ямар хурдан иргэд байна тээ. За одоо яаж хэсчлээ. Сайн иргэд. За хэдийн хугацаанд хийсэн болоо? Ер нь бол их ойролцоо хийсэн байна. Аа. Тээ. Хугацаа 30 6 секунд 80 дайлын хугацаанд хийжээ. Тасарчлаа. Тасраагүй бол одоо бас нүлээ сая явах. Нүлээ сая явах. Гар нэг жоох юм их явуудсан нүгөө. Гайгуугаа. Тийм шүү. Яг хобиомоо бас тэлж ийн болно. Тий. Тий. Нэгэнд биндэ ороод ихэлсэн байх бол гараараа байхгүй байгаа ч юм. Тий болно тэгэхээр. А тэгвэл бүр ингэчих хэстэй бас. Бүр ингээл ирчих хэстэй. Ингээл ирчих хэстэй бас. Тий энийг бол дараа дараагийн үүрэг бас чипи болгож хэлж өгөх шиг шүү. Тий. Нэг тактик гэсэн ямар тактик вэ? За эн чинь ингээд мар зуу ирэхтэр ирсэн нойлын цаас байсан байхгүй. Тэрүүнийг би эсрэг эргээ явчих тэр дахиад нэг нугалсан хэмжээний иргэн гэж юу? Түрүүлж ирэх болцоотой байхгүй чи. Өөрөө энэ нойлынхаа цаашийг ингэж эргээд явчихна. Дахиад нойлын цааш чинь
нар зөв эргэж яваа учраас нар бүр эргэлтийн нар бүр ингээ бий чи эргэх тер эргэлтийн хасруулах тер илүү хурдан эргэлтийн хасруулах яах юм байна да гэж би бодож зогсож ялаа тий. Тэгээд түрүүний дөр вайс эргэдэг чинь одоо тийм учиртай байж шин тий гэж таарч аа. За нэрээ бас тийм юм байна тий. Энд ч бас нөлөөлсөн байж болох юм тий. Сая бол нар буруу эргэх хэрэгтэй байхгүй ингээч эргэлтийн хаан дагуу эргчихээр тэгээд цаас тасрах бас шалтгаан болсон байж болох юм тий. Ер нь лог хийх үүрэгээр дагаж бас ирээд байгаа шүү. Өөрчлөлт байгаа. За ямартай ч бидний бүлгийн үйл авч манай нэвтрүүлэгт амжилттай оролцож 5 дугаар үеийн хүртэл явсан бас одоо Дуучин Бацэрэндээ маш их баярлаа. Тэгээд энэ үе дээр бол бас хараахан ялгч бол чадсангүй. Тэг гэсэн хэдийч бол маш олон хүмүүсийг бол хайнаа бас одоо хийж амжилттай сайн оролцсон. Тэг уран бүтээлийн өндөрх амжилт хүсээр үзэгчтэй хандаж мөн ялсан ялгчтай хандаж бас юу гэж хэлэх вэ? За Дастанбрал дүүдээ уран бүтээлд нь болоод гэр бүлд наад шаргалыг хүсье. Миний хувьд бол одоо энэ жил уран бүтээлийн бол нэлээ ариун сайхан жил байлаа. Тэгэд одоо 11-р сарын 18-нд Монгол Өхий өргөнд өөрийнхөө бие даасан тоглолтоо хийх гэж бол тэр ажилдаа ингээй явж байна. Тэгэд Дэвис Дизний хамт олон та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдөр одоо ажлын бас ачаалльтай юм уу бас ингээд нэвтрүүлэхэд орж бас эсгэж гисэн хугацаанд бас баалжаалаа тайллаа. Баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За баярлаа. Уран бүтээлийн өндөрх амжилтыг дахин дахин үсэн ерөө. Тэгээд тоглолтод бас амжилт хүсье. Гарын хамгийн гардуул. За баярлалаа. За баярлалаа. Тоглолтод амжилт хүсье. За мөн таны телевизээс бэлтгэн үзүүлж байгаа 60 уран нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг ялгчаар Дуучин Даш Тэмбэрэл Төмөр замын дуу үжигийн чуулгын Дуучин маань шалгарлаа. Тэгээд энэ бас уран бүтээлийн өндөрх амжилтыг хүсэн ерөө. Тэгээд бусад хасагцсан оролцогчтой хандаж юу гэж хэлэх вэ? Өөрөө чи ер нь хамгийн ихнээс л ихтэй дэмжижсэн. Олон хүний дэмжлэгээр л ер нь ерөөлөр олцоод таа гэж тий. Энэ Монголчууд их амны бэлгтэй л юм. Амны бэлгтэй тий. Олон сайхан уран бүтээлчтэй энэ зэрэгцэн овсонтой их баяртай байна. Тэгээд гарсан одоо хасагцсан уран бүтээлчтүүд маань бүгд одоо намайг дэмжиж тэр сайхан цагаан сайхан сэтгэлээр заа дэж төмөрл мэн төрүүлэх уу хаа гэж бүгд сайхан ерөөл өргсөн учраас тэр сайхан ерөөлийг итгэлийг алдахгүй юмсан гэж бодож мөлен зүтгэлээ. Тэгээд ямар ч үсээ ихтгэл алдааг баха тэгээд гэж бодож байна тий. За уран бүтээлийн сайн сайхнаас. Уран бүтээл энэ 16 оны хон жил энэ сайхан хэвэлтэй тэр халуун сайхан хөшөөтэй хон шиг их сайхан хэвэлтэй жил байлаа. Сая Монгол Өхий өргөн 9 сарын 30-нд Монголоо дуулъя гэсэн нэртэй анхны бие даасан тоглолтоо дөрвсөн. За мөнгөрсөн жил Сөхийн мөртөө нутаг гэж сайхан цомог гаргасан уран бүтээлийн ол цомог их ариун байгаа. Тэгээ тоглолт маань их сайхан болсон. Тоглолтод маань оролцсон бүх уран бүтээлчд болон тэрний ард ажилласан мөн ТВ-с төлөвч гэсэн хамтран ажилласан тав хүнд ажилласан баярлалаа. Тоглолтын ард ажилласан тоглолтод оролцсон бүх одоо баг командудаа маш их баярлалсан. Баярлж байгаагаа одоо баярласан талархсан аяр хүн сайхан нэвтрүүлгээр дамжуулж. Тэгээ дамжуулан уламжлаа тийм. Баярлаа, баярлаа гэдэг уламжилж. Тэгээд эх 27, 28, 29-ний өдрүүдэд мөн Монголоо дуулын тоглолтоо үргэлжлүүлэн дархан Эрдэнэт хөтөлгсөн гурван газар Монголоо дуулын тоглолт маань бүтгэл ажилдаа орцсон. Үргэлжлэлээ явж байна. За мөн одоо ерөн найрагч алтан хэмлээ. Алтан төхөр. Алтан төхөр тий. За мөн одоо ерөн найрагч алтан төхөр юм бас одоо тоглолт бол зохион байгуулах гэж байгаа шүү дээ тий. Тоглолтонд бас оролцож байгаа. Та бүгдийн оролцож байгаа тийм тэгэлгүй яах вэ? За тэгээд энэ эдгээр тоглолтонд нь болон цааш та уран бүтээлд нь өндөр их амжилт хүсье ерөө. Тэгээд бүгдийнхээ гарын мэлхийг гардуулъя. За мэдээж манай нэвтрүүлэх юм бас дурсгал болсон аяар дээр нь талалаа мэлдэр байгаа. За мөн одоо нэвтрүүлэх ялгч болсон тань баярлалаа. Мөнгөн шагналыг бас гардуулъя. За баярлаа. За баярлаа. Уран бүтээлд өндөр их амжилт дахин хүсье ерөө. За баяр. За танаа телевиз хамт олон ч гэсэн одоо өшөө өндөр сайхан нэвтрүүлгүүд олныг дөрвөж багарай. Тэгээд танаа хамт олонд хэрэглэг ажиргал сайн сайхан нэг гүсэн гөрөөж байна. Баярлалаа. Өдөрт та бүгдийн амралтын өдөртэй зориулсан хүрэгдэг 60 орчим шоу нэвтрүүлгийн ээлжид шинхэн дугаарыг үзүүллээ. Шимтэн үзэн сонсогч өдөрт та бүхэндээ баярлалаа. Амарч хүлээ цагтаа 80 дугаартай сайхан өрх болтугай. Дараагийн шинэ дугаараар ирэх уулзлаа. Түр баяртай өдөрт.